Тэртээ 40 жилийн өмнө бид эдэр залуухан их хүсэл мөрөөдлөөр хөдөлгөдөн ирмэлэл дүүрэн эрдэнтийн гоон дуулалдан энд илгээлт төвөрлөн эрдэнтед ирж байлаа. Энэ үйлдвэрийн залуу насны яг их хайр найрамдлын үрээр босголцож өнөөгийн залуустай дэлхийн шилдэг эрдэнт үйлдвэр зууны мандаа бүтээн байгуулалт эрдэнт дотоо хүлээлгэн өгөөд харжаа суухад эдрийн жавхатай 40 насыг хүнээрүүл хүрлээ гэж бид ойлгож байна. Бид залуухан байсан. Залуустаач одоо итгэж байна. Манай залуус эрдэнт үйлдвэрийг нэр төртөө сайхан авч яваад ахмад түүний үед баярлж явж байгаа.